За, бүгдээрээ сайн байцгаана уу? Happy 24 клубээс ярьж байна. За, Trust Wallet token шинэ бэлэг, нөгөө бэлэг өгөхөөр болсон байна. Энэ хэзээ гарсан байна? За, харъя бүгдээрээ. 25-нд. За, ингээд өөрийнхөө бүртгэлийн хаягаар өөрийнхөө Twitter дээр тараах ёстой. Ингээд 10 хүнд 2500 долларыг бэлэглэхээр болсон байна. За, юу хийх ёстой вэ гэхээр та энэ community Trust Wallet гэдэг рүү бүртгүүлэх ёстой. Тэгээд өөрийнхөө энэ зурган дээр байгаа Trust Wallet token-ы дансанд байгаа screenshot оо хийгээд post лох юм байна. Нэрээ бичээд BNB token-ийнхоо хаягийг бичих юм биш үү. За, миний хувьд бол одоо хийцэн байгаа. Ингээд нэрээ хийцэн, BNB token-ийнхоо хаягийг хийцэн, зургийг явуулсан, ингээд retweet хийцэн байгаа. За, энийг яаж хийх талаар цааш нь яриа. За, энэ бол би бүртгүүлсэн. Одоо бол шинээр бүртгүүлж байгаа хүмүүс энийг ингээд сайн анзаараад аваарай. Бүртгүүлэхдээ шинээр бүртгүүлж байгаа хүмүүс энэ community Trust Wallet руу mail-ийнхаа хаягийг бичин, өөрийнхөө username буюу энэ community руу орох нэрээ өгнө. Нэрээ бичин, өөрийнхөө password аа хэлээ. Энд бол нэр өгч болно. Тэгээд бүртгүүлэхэд түрүүний миний орсон бүртгэл рүү ингээд орчих юм байгаа юм шиг, энэ рүү орчих юм байна. За, та бүгд Trust Wallet руугаа яаж орж тэр мэдээллүүдээ авахыг үзүүлье. За, ингээд Trust Wallet-ийнхаа юу руу орно. Тэгээд энэ setting гэдгс дээр дарахад бол энэ таны цуглуулсан токен харагдана. За, түүнээс өмнө BNB хаягийг яаж авах вэ гэхлээр BNB-ийн хаяг руу орлоо. Тэгээд энэ receive гэдэг рүү дараад энийг энэ screenshot оор нь ч юм уу copy доод түрүүнийхээ нөгөө BNB хаяг дээр тавьчих нь байна. А юугаа бол өөрийнхөө токеныг үзэхдээ invite friend гэсэн лөө дарна. Энэ дээр дарах хэвээр. Тэнгүүд энэ гараад ирнэ. Эннийхээ screenshot ыг авчих юм байна. За, Trust Wallet-ийнхаа хаягийг өгөхдөө энэ мэдээд энэ invite гэдэг дээрээ дараад өгч болж шүү. А яг үндсэн юунд бол одоо та бүгд хараарай. Энэ Trust Wallet токен дотор бол токен орж ирээг байгаа одоохондоо. Энэ дээр бол санаа зовох зүйлгүй. А гол нь энэ settings рүүгээ ороод invite friend гэхлээр таны хүмүүст хаягаа өгснөөс шалтгаалаад энэ 100 токен өгсөн байгаа шүү дээ. Энэ чинь гараад ирнэ. За, ингээд та бүгд Trust Wallet токеныхоо хаягийг бусдад түгээж, энийг сурчилснаар 2500 доллар хожих буюу бэлгэнд авах боломжтой байх нь байна. За, анхаарал тавьсанд баярлалаа. Баяр та.